Ой, за нэг юм ард нь гарлаа. За, өнөөдрөөс хамгийн дургүй ажлаа хийх гэж байна. Учир юу вэ гэвэл хүнсэнд явах гэж байна. За, хүнсэнд энэ хараар явах уу? Тэр цагаанаар явах уу? Мэдээж их иддэг юмар явах вэ? Баг иддэг юмар явъя. За, ингээ хамтдаа Америкт миний хамгийн дургүй зүйлийг хамт хийцгээе. Хүнс цуглуулах, хувц угаах хоёрыг бол би үнэндээ чадахгүй. Үнэндээ л хэлье. Хэвээ үнэхээр дургүй. Эхнэр маань миний хажууд байхгүй байгаа ч гэсэн уцаар тандаа call хийгээ явж байгаа. За, тэрийг ав, энийг ав гэх. Тэрнээс бол би бол мэдгүй. Яг хажууд нөө ахт олж чадахгүй. Энэ одоо бизнес Costco-д явж байгаа. Бизнес Costco-оос бид нар юу авах вэ? Махан авах гэх. Хүмүүс асуугаад байсан, энэ чандаг яс хаана байдгийг, энэ мах хаана байдгийг гэдээс одоо харуулаад байгаа заяа. Beef shoulder blood American Wagyu гэдэг ийм нэртэй шүү. Яг энийг нь аваарай, хүмүүсээ. Энэ хажуу талд нь бол гоё өвчин шүү дээ нараа. Brisket гэдэг. За, өвчин арай их тос гараад идэм юм аа. Хүүхдүүдтэй байдаг арай тийм ээ. За, 78 доллараар ийм мах авч байна. Би болохоор нэг 100 гаргаад авчихад нэг сар гараад болчихлоо. За, энэ ч бараг болно дөө. Энийг аваад. Ой аа, за, эсрэг талд нь нөгөө гоё зузаан махтай хавраг байна шүү дээ. Энэ хүмүүс холдчихвол одоо би үзүүлье. За, энэ short ribs bone гэдэг. Ийм шар удтай шүү. Хүмүүс энийг ойлгохгүй хажуугаар ингээд хар ийм цэнхэр ийм улаан өнгөтэйгээ хараа яваад идэв. Үгүй ээ, нөгөө гоё хавраг чинь энэ шүү дээ, ийм зузаан махтайгаа. Тэгээ том жижигээсээ хамаарат ийм богинохон ястай байгааз. Зарим нь ийм урт ястай бас байгаа. Урт ястайг авчих юм бол тогоон дотор багтдаггүй байхгүй юу? Тэгээ өөрөө ингээд дотроо хоёр давхалцсан махтай байдیں۔ За, би бараг энэ 109 энийг авчихдаг. Энэ ингээд хараа, хоёр давхалцсан. Тэгээ шүл гоё гарна. Тэр багаз ингээд нэг давхар нэ, хоёр ингээд хоёр давхалцсан. Тэгээ за, ингээд бана сар гар ингээд ирлээ шүү дээ. Хүү. Миний юу авсныг хардаа. Бас хогийн шүүр чи өвдөө. Хогийн шүүрээр балконоо цэвэрлэх юм аа. Бас хүний амьдрал байна да, тийм үстэй. Аа, Америкт халуун байна. Одоо дараагийнхаа Costco руу явна. Дараагийн Costco-д арай илүү нэг одоо гэр орон хэрэгтэй юм даа. Энд замдаа нөгөө юу авч байгаагаа харуулъя гэхээр би өөрөө самарчаад юмаа мэдэхгүй байгаа. Эхнэр маань дандаа нөгөө нэг камер дээр өдөржөө ерөнхий удирдлагыг зааварчилгаа өгж байгаа болохоор та нарт бас юу авч байгаагаа харуулж чадахгүй байгаа шүү. Тэр доор нь. За, ингээд дараагийн Costco. За, энэ татсан мах, organic дахиад мөч. За, энэ дотор бас дахиад юу байгаа? Чөөж мах байгаа. Монгол аргаараа гараа наргаад. За, мэдчихнэ, заваа мэдчих мэдчих сүртэй наа. Авто кинод гардаг ш. Бараг бороо оруулаад байгаа юм шүү. Хүмүүс гайхаад хараад, энэ болоо яа. Энэ хожаа яах гэдэг нэгсэн байхдаа хараад байна ч юмас. Яад гэдээ бичлэг хийж яваа гэж. Бичлэг хийн гэдэг чи алаан байхгүй да. Нэг жоох эмзэг юм ярьчихэд одоо буруутдаг болоо яадаг бол. Америкчууд Costco руу нэг өдөр зарцуулаад хүнсээ авахдаа тэр ард харагдаж байгаа Costco-гийн шатхал түгэх газар байна. Тэндээс Costco-ийнхоо картаар хөнгөлөөд арай зах зээлийн үнээс жоохон хямдалтар шатхуун авдаг. Costco дээр бас нэг гоё байдаг нь машины дугуй байдаг. Машины дугуй Costco-гийнхоо нэг хөнгөлөөр баг зэрэг баг хөнгөлөгддөг. Бас ингээд машины компьютерүүд энд байна. Costco-гоос худалдаа авах гэхээр жилийн эцэст нөгөө ямар картаас нь хамаарат буцаа олголт олгодог байхгүй. Тэгээ бид нар Costco-гоос юм авах дуртай. За, Америкийн нэг өдөр үргэлжлэсээр байна. Хүнс өглөөхөр ингээд арга өдрийн тал өнгөрдөг юм уу? Зөндөө юм уу? Оп. Нусаа гочл хүнс цөөлөө. Одоо болоогүй, одоо нэг Jones гээд одоо Орос дэлгүүр гэж манайхан нэрлэдэг. Тийшээ очив. Яг ч Орос биш л те. Гэхдээ Оросын гоё гоё бүтээгдэхүүнүүд зардаг. За, явна да. Дараагийнхан дэлгүүр рүү оръё. За, энд гоё гоё пив бай мэдээч. Өнөөдрийн маш хүнд ажлыг би гадан гүйцэтгэж байгаа болохоор өөрийнхөө хотоодыг бол мэдээж баярлуулна. Нэг төрлийн пивийг удаа уугаад уйдгартай. Ийм гоё газар ирчээд өдөр болгон шинийг амсах хэрэгтэй. Энэ дээрээс нэг нь авчий дөө. За, энд тест яг гоё Монголын дэлгүүрүүд дээр зардаг ийм гоё гахаан өөх. Энэ араа нөгөө саал гэдэг үлээ. Энэ байна. Гоё гоё sausage өдр нь бол энтих арай гоё. Тэгээ бид нар энэ хямыг авч иддэг. Яг махын төсгийн хям шиг аюу гоё амттай. За, тэгээ дээр нь энд бас нэг унгар хям бий. Оо, энэ. Энэ унгар хямнууд бас хямаараа алдартай. Манай их нэг Унгарт сургууль төгссөн болохоор унгар хямны талаар аюу сайн мэдлэгтэй. Тэгээд Би бас анх удаа авч үзээд үнэхээр гоё байсан. Унгар хямнуудын шахалт махалт бас их гоё юм байлээ. Айгу хатуу. Тэгээд эндээс бас ирж авч идэж үзээрэй энэ Америк Лос Анжелест амьдардаг хүмүүс. Jones дэлгүүрт байгаа шүү. А нэр энд бас баян маш зардыг. За, ингээ цоош нэрээ ингээ тараа талах ийм халуун. Багет авчлаа. Ингээ хөрчөндөө бид нар ингээ аваа хөлгөөч нь амар идэм үү. За, ингээ энэ дэлгүүр төрхээр гоё. Бидэнхтэй гоё гоё Монгол талах. Монгол шиг талхуудаа авдаг. Оо, энд ч хардаа. Йоо, сайхан сайхан бичээ байгааз. Орос бичээ. Эхнэр маань сүү ороход мань димтэй. Яг л Монголын юмнууд байгаа шүү дээ, харал та. Тэгээд дандаа энэ номин загтдаг юмнууд байгаа байхгүй юу? За. Энэ дэлгүүр өстой гоё. Jones гэдэг дэлгүүр. За, миний хамгийн дургүй өнөөдрийн ажил маань ингээ дуусах гал байна. Дуусах гал. Ой, за, нэг юм ард нь гарлаа. 11-ээр гэрээс гарсан. Одоо Америкт 3 цаг болчих. 4 цаг. Хүч тарлаа да. За, одоо харъя. Өөрийгөө шагнаа. Нөгөө пиво ууя.